just one of those games at the moment, Clyde. They're very undisciplined. Very undisciplined. Айдгуусан дуугаар хөргий Аз жарг байр байсаар Амтагтад энэ дуугаа дуулый Хамт орон найз нөхдөөрөө Хайртай гэр бүл бүгдээрээ Хамгийн сайн их хүссэн дуулый Аз жарг дээг хүсси Алгадаш бүгдээрээ Дэлхийг бичимнэ Ирээд сонсын байл хори чимнэ Ирэг бүхнийг ерген төрд нэмнэ Ирээд нэгдэж бид бүгдэй игнэ Хасаагу гэрэл болон асай Хамч дацу гин орчин дасай Ауэж бас ах хэч дүсэг Адэл тэнтэ аз жарал хүсэ Аз жаралыг хүсэ Алгадаш бүгдээ Аз жаралыг хүсэ Анжилдэх бүрдээшэ Аз жаралыг хүсэ Аж тусдай бүхний хий Jarlik Hussein, I'm glad to see you.